Одоо энэ Азаа төслийн өнөө хавраас манай Түмэн сумд ирж манай Хэрлэн голын эргэн дээр энэ бургас тарьсан. Улаан бургас одоо энэ их их ховор бургас л ирсэн шүү дээ. Нэг ургач бол бас энэ байгальд их хэрэгтэй л бургас гэсэн дээ. Энэ бургас нь одоо нэг 20 30 санж ирсэн. Одоо бараг 40 50 санж болтол ургачхаад 7 хоногт тэд бараг хоёр услан доо бороо орохгүй бол агт халуун байгаад тэд нар байвал. Тэгээд энэ чинь помпоор татаад л энэ голоос нь татаад шлангууд тавиад л тэгэл услаад л. Энэ жил би нэг хэд хэд усалсан. Тал бол бургасгүй л газар байсан. Энэ өдөр хялган гээд сайхан өвс ургачихсан байна. Тэгээд өлөн ургачихсан байна. Энэ хадлаа авахд бол боломжтой. Манайханд ингэж ойрын хэдэн жил ингэж ургаагүй. Энэ жил харин бороо ус ихтэй сайхан болж ингээ сайхан ургаж байна даа өвс. Ойжуулаад тэгээд энэ малчин бидэнд энэ цөлд мөлдөөс хамгаалаад хэрэгтэй байгаамаа. Татмын агаа ургуулж усны эхээ хамгаалъя.